Миний одоо микробиом репликатор дэйн шинжилгээний маань хариу гарсан байна. За 6 сарын ихээр би өтгөнөө явуулаад за тэгээд шинжилгээ өгсөн. За 7 сарын 7-нд одоо хариу онлайнаар ирсэн. Өнөөдөр болохоор ингээд шууд номороо өгдөрт юм байна. За ер нь бол хүн болгоны ходоод гэдсэнд нь ашигтай бактери, ашиггүй бактери, давхар одоо ингээд одоо маш олон төрлийн одоо юм бичил биетнүүд ходоодны микроб гэж ярддаг те байдаг. За тэгээд ерөнхийдөө тэр хүний ходоод гэдсэнд нь ямар бактери их вэ, ямар бактери бага вэ гэдгийг шинжилж өгдөг. Ийм одоо өтгнөөс нь ингэж шинжилээд яг тэр хүнд нь тохирсан бактерийг одоо ингэж санал болгодог ийм гоё програм шинээр нэгдсэн байгаа. За тэгээд ингээд аюу гой ингээд те унтахад хүртэл хичнээн цаг унтах ёстой. За унтахтаа яавал ингээд сайн унтах уу? За ингээд тасгал хичнээн цаг хийх ёстой. Яав ямар ямар тасгал хийгээрээ, ядраад байгаа бол ингээрээ, стресстэй байгаа бол ингээрээ гэсэн одоо ингээд бүх одоо энэ юмуд нь. За тэгээд нүг нэг эрүүл одоо амьдралын хэв маяг, эрүүл хооллолт ямар одоо ногоо заавал идэх ёстой. Миний хувьд те ямар одоо мах идэх ёстой. Гих зэргээр ямар одоо самар идэх ёстой. Эдэрмэн бүгд тэрэг гадардаг ах нь. Аюу наривчлаад. За тэгээд давхар болохоор чинь яг одоо надад хэрэгтэй одоо энэ ашигтай бактери яг одоо бүр хэрэгтэй туу шаардлагатай бактериудыг санал болгоод юм байна. За тэгээд ерөнхийдөө бол хүн ингээд усуугаал таргалаад идэг, бараг юу ч идэгүү хаа таргалаад идэг, өтгөн натаад идэг, стресстэй идэг, ядраад идэг те. За нойргүйтэт идэг. Эдгээр бол бүгд одоо энэ ходоод гэдсэнд байгаа энэ бидний энэ орчин ямар байна гэдгээс шалтгаалдаг юм байна. За тэгээ маш наривчласан ийм одоо аргаар гаргаад ирдэг. Бидний бүхэн биений нөгөө нэг шинжилгээ өгдөгтэй ижилхэн. За яг энэ ходоод гэдээс одоо юм бүдүүн нарийн гэдсэнд байгаа энэ жижиг бичил биетнүүд давхар одоо энэ ашигтай ашиггүй бактерийн шинж хэмжээ яг ямар бактери танд хэрэгтэй вэ гэдгийг өтгнөөс нь гаргаад ингээд шинжилгээд өгчдөг учраас яг өөртөө тохирсон бактери уугаад аюул зүгээр юм байна. За би болохоор 3 жилийн турш амийн ашигтай бактерийг уудаг байсан болоод миний одоо ходоод нь тохоо одоо энэ ашигтай бактерийн минь хэмжээ ер нь их сайн гарсан. За тэг ингээд харах юм бол аюул юм наривчлсан ингээд гарсан байгаа. Би энийг ингээд хараад миний өтгөө ингээд хатхаас өр аргагүй тийм байна гэдгийг олж авлаа. Яа тэгэхээр тэрнтэй холбоотой одоо энэ ашигтай бактери айгүй бага байт юм байна. За тэгээ нүүр сус, мөө нүүр сус болон уурга одоо ингэ шингээх холбоо шингээхтэй холбоотой бас энэ ашигтай бактери маань маш бага байт юм байна. Гэх зэргээр өөртөө ингэ хэрэгтэй бактериудаа мэдээд авлаа. За тэгээд энэ дээр ингэ бас юм таван ширхэг одоо юу би тамиг татдггүй бүр ингэ татдггүй гэдэг нь ингэ таван удаа гадарч аваад. Вау, үнэхээр бүр ингэ наривчлаа гараад ирдэг юм байна. За энэ болохоор чинь PMAAS4 гээд одоо энэ болохоор чинь бүрийн юу яасан ийм патентлагдсан технологиор яг хувь хүнд өөрт нь ингээд тохируулж ингэж шинжилгээ хийдэг ийм одоо технологиор одоо хийгддэг. За ийм гоё юм програм байгаа. За тэгээд энэ одоо юунд ингээд хамрагдахыг хүссэн улстай хамт холбогдоорой. Энэ шинжилгээний тусдаа 220 мянган гоо гэж байгаа. За энэ 7 сард бол 2 хүн шинжлэх боломжтой. За тэгээд азтай 2 нь холбогдоорой 220 мянган гоо. За надад болохоор чи энэ бактерийг санал болгосон байгаа. Надад яг ингээд тохирсон бактери. За энэ бактери маань ингээд нэг утанда 30 ог 300 сая ширхэг одоо юм ашигтай бактери гэрсэн байгаа. За тэгээд ашигтай бактерийн хамгийн одоо юм үнэтэй багы нөгөө гадуур зарагд одоо бактериуд дээр барыг байдггүй. Пипит юу лээ? За яж арай. За би уншаад тахь. За юу гээд та? Пипито бактериум. Энэ хамгийн их хэмжээ өрсөн. За ингээд дараалаараа ингээд орсон байгаа. За витамин С үртлийн бактери дотор орсон байгаа. Гэх зэргээр ерөнхийдөө бол айгүй юм сайн бактери. Яг надад хэрэгтэй бактерийг одоо ингээд санал болгосон би их маш их баяртай байна. За тэгээд үнэн нь бол 52 мянган нэг сараар ирлээ. За өдөрт нэг уутыг хөө. За тэгээд хэрвээ 3 сараар нэмсэн ахм бол 140 мянган нэг хэмдэрдэг. За тэгээд та ч гэсэн өөртөө тохирсон одоо ашигтай бактери яг миний ходоо гэдсэнд одоо хэрэгтэй дутуу байгаа, дутуу долимог байгаа ашигтай бактери маань юу юм болоо? Миний ходоод гэдсний эрүүл мэнд юу ямар байна? Би яагаад стресстэй байна? Яагаад өтгөн хатаад байна? Яагаад усуугаал таргалаад байна? Яагаад би ингээ ядраад байна те? Энэ зэргийгэ бүгднийг одоо ингээд мэдээж авах боломжтой. Тэгээ өөртөө тохирсон ашигтай бактери
болон давхар одоо өөртөө тохирсон идэж уух юм, унтах, яавал сайн унтах уу, яавал ингээ сайн тасгал хөдөлгөөн хийх үү, яавал зөв одоо амьдралын хэв маягтай болох уу, энэ болгоны чинь ингээ тийм гоё номон дээр ингээ зааад өгчт юм байна. За тэгээд мэдээлэл авахыг хүссэн уусаа тайхан бол холбогдорой. Одоо нэг сүүлийн шинжлэх ухаан бүр ингээд хөгжөөд хов хүн өөрт нь тохирсон юм ашигтай бактери хүртэл ингээд авах боломжтой болцсон. Аа зүгээр гадуур ингээд аль нь хямдхан байна, нэг дээр нэмэх нэг хаан байна. Аа тэнд сайн гэсэн гэдгийг уух биш, яг өөртөө тохирсон ашигтай бактерийг уугаараа гэж та бүхэн тас давхар зөвлөмөрөө. За тэгээд надтай холбогдоод ингээд энэ одоо шинжилгээгээ өгөөрөө. За баярлалаа.